дээр бол нэг сүрхий ажиллаг үлдээ. Сая банк орооны санал төгөлтийг сонсоод тань мэдэхүйн чанартай юм байгаа даа. Виртуал хөрөнгө гэж яригадаад байгаа дараа англи дээр нь харахад бол виртуал өмч гэд нэг юм ойлголт яваад байгаа шиг байна. Бас дижитал актив гэд юм яваад байгаа шиг байгаа юм. Хуулийн өн жоохон хөвчөсг байх л та. Тэгтээ би нөө иргэний хувьтайгаа яаж уялддаг юм бол доо. Та оюуны өмчийн төрөнгийн зүйлд орж гэнэ. Яг тодорхой бит зүйлд орох юм уу? Иргэний хуулиас энэ ч одоо их маргаантай олон юм л байх шиг байгаа. Иргэний хуулийн хүрээнд орохгүйгээр цогцолтоор явах юм уу гэдэг асуудал. Жишээлбэл одоо миний Facebook-ийн аккаунт бол одоо бас л виртуал маягийн хөрөнгө шүү дээ. Бие биенээ зарж шít хүмүүс. Учирлал гишүүн бол одоо жишээ нь пэйж нь бол маш олон дагагчтай. Хэрвээ тэрийг одоо үнэлээ зарыг гэвэл одоо маш л бас том хөрөнгө болохоор зарим хүн чи одоо дагагчаа жиргэн дээр одоо олсууд ингээ харахад 100,000 дагагч 10 саяар зарчлаа гэж нэг хэсэг бичигддэг байсан. Гэх мэт. За нөгөө нэг хэсэг нь бол энэ тэр юу нэг крипто валют гэдэг асуудлаар ингээ 8 гүйлгээ хийгээд. За дээр нь тоглоом тоглоод байдаг. Зарим хүмүүс нэг програм илдэв юм бичээл тоглоом тоглоулаад тэнд нөө хүмүүс хураамж хураамж төлөөл ороод байдаг гэл ингээл нэг юм хязгааргүй ертөнцөө бол тэгэхээр виртуал хөрөнгө гэдэг нь одоо хүрээ зааг нь одоо ингээд яг ямар хүрээнд байгаад бусд нь одоо орж байгаа орохгүй байгаа юмнууд яах вэ гэдэг. Ингээд хууль гаргачихар чинь зохицуулахад миний ойлгож байгаа хэцүү юм нь бол юундэ байсан бэ гэхээр бүгдийг хамруул зохицуулж чадахгүй даа л энэ чинь зохицуулж чадахгүй гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөрөнгө гээд виртуал гэж тавьчаад бусад энд орох байсан олон имийг ингээд зохицуулж чадахгүй орчих чинь үгүй юу? Эсвэл ингээд бүгдийг зохицуулчих чинь үү? Энд чи одоо дижитал тэр актив хөрөнгө юм уу? А тэр түрүүний хэлдэг тэр крипто валютын хүрээнд ойлгоод байгаа юм уу? Хүний одоо тэгвэл алдартай инстаграмын цахимын одоо бусад янз бүрийн хуудсууд биш үү? Эсвэл тоглоом тоглоулдаг аппликейшн зохиочвол тэрүүгөө хүн оруулаад хураамжаа аваад ингээл дандаа бүгд электрон хүрээнд л явж байгаа байхгүй. Миний одоо мэдлэг бол жоохон тийм төлөх учраас зүгээр хуульчны хавьд арга зүйн техникийн хувьд харахаар зэрэг ингээ энэ хуулийг чинь гаргачихаар яг энийг хамруулж хэрвээ чадахгүй бол үлдсэн хэсэг нь одоо тэгээд хуулийн зохицуултгүй оцорчиж гэнүү яаж вэ? Бусад улс орнуудын юм харахад энийг зохицуулахад хэцүү байна гэдээ. Тэгээд одоо миний ойлгож байгаа бол хүмүүс чөлөөтэй тэрний хилцлийнхаа хүрээнд л одоо ингээл нэг юм үнэлэл тэгээ зохицуулах гэж оролдож байгаа улс орнуудын хүнд судалж үзээгүй л дээ зүгээр ингээд нөгөө энэ энэ дээрээс вич бас их хурлын гишүүнээс гадна иргэдч гэсэн энэ ойлголт авах хэрэгтэй. Энэ хөрөнгө энэ хувь гарснаар одоо тэгээ энэ яриад байгаа сая задлага би хэллээ шүү дээ. Хэсэг нь ямар хэсэг нь одоо ингээд хуулийн үйлчлэлд ороод ямар хэсэг нь одоо ингээд орохгүй үлдэх бол үр дагаврыг бас бодоод байгаа байхгүй. Жишээ нь одоо би там түрүүнд дурдлаа. Одоо хамгийн том хөрөнгө гэхэд гүйлгээнд ороод байгаа чинь бол одоо энэ аккаунтууд байж шүү дээ. Хамгийн одоо ойлгомжтой хүмүүст одоо юу яагаад байгаа хүрхээр юм жишээлбэл. Энэ одоо жишээлбэл одоо энэ виртуал хөрөнгөд орж гин үү орохгүй байна. Энд чи бол бие биендээ зараалах юм. Тэгээд татвар ногдж байгаа чинь байхгүй. Энд чи одоо төв хүмүүсийн чөлөөт орон зай юм уу? Ер нь виртуал ертөнц бол нэлээд тийм эрх чөлөөт орон зай. Түүний зарим эдийн засгийн үнд цэнтэй чанартай зүйлийг нь бид нэг зохицуулах гэдэг юм уу, хяналтанд авах гэдэг юм уу болох гэдэг шиг. Хууль ёсны болох гэхээс илүүтэй баг тийм л оролдлого юм уу гэдээ ингээд нэг ийм л юмнууд бодогдоод байгаа юм да. Энэ талаар бас за банк орооны дарах юм уусрыг учрал микрофон. За энэ хурдтайгаар хөвсөн өөрчлөгдөж байгаа энэ технологийн дэвшлийн үр дүнд бол санхүүгийн талаарх ойлголт, санхүүгийн зах зээл бол маш хурдтай өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ шин арга хэрэгсэл бол нэг талаасаа дижитал хөрөнгө оруулалт, за эдийн засгийг дөрвөлжүүлэхэд маш том дэвшил авчирч байгаа ч гэсэн нэг талаасаа бол дэлхийн одоо ярд дэргэдийн дунд маш том сорилтын дунд орулсан. Тэгэхээр энэ бол нэг талаасаа шинэ том боломж, нөгөө талаасаа маш том эрсдлийг дагуулж байгаа.
Тэгэхээр сая Сүхбаатар гишүүний бол маш чухал асуудлыг хөндлөө. Иргэдийн хувьд бол бас санхүүгийн боловсрал, эрх зүйн боловсрал тун таарав. Үүнээсээ болоод одоо хөрөнгийн зах зээл өнгөрсөн 30 жил яаж өсөж хөгжөө гэдгийг бид нар харлаа. Хөрөнгийн зах зээлийн ойлголтгүй, маш олон тэр босох шаардлагуудыг нь давтдаггүй. Тэгэхээр хувьцааны үн цэнийн талаар бүрэн дүр ойлголтгүй. Гэтэл энэ одоо сүүлийн үед яригдаад байгаа крипто валют гэдэг зүйл чинь гарч ирээд нөгөө босгууд нь маш бага, ингээд шууд гар утсаараа технологиор дамжуулаад тэр худалдаж авах боломжууд нээгдээд ингээд ихлэхээр маш хурдцтайгаар зөвхөн ингээд ханшийн хэлбэлзэл дээр одоо янз бүрийн судалгаа шинжилгээ хийхгүйгээр одоо энэ крипто валют руу хөрөнгө оруулалт хийх нөхцөл байдал бол үүссэн. Тэгэхээр энэ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн хуулиар бол бид нэр технологиг хөвжилж болж чадахгүй. Жишээ нь иргэд хоорондоо тэр та бүхний мэдих биткойноор арилжаа хийгээд хоёр иргэ хоорондоо peer to peer арилжаа хийж байгаа дээр бол ямар ч хууль гаргаад энийг зохицуулж чадахгүй. Нэгэн технологинд явцсан асуудал. Гэхдээ бид үн зохицуулт хийх шаардлага бол үүссэн. Яагаад вэ гэхээр ард иргэдийн мөнгийг тэр бирж дээр гаргаад ICO буюу IPO дээр ажиллах нь тэр initial coin олон нийт санал болгоо мөнгө төвлөрүүлээд тэгээ эргээд иргэд тэндээс зараад тэндээсээ cash out хийгээд cash-аар мөнгөө гаргаж аваад байгаа энэ байдал чинь өөрө гэмт хэрэг дагуулахгүй мөнгө угаах терроризмыг санхүүжүүлж зарцуулахгүй энэ мөнгөний их үүсвэр чинь хууль ёсны мөн үү гэдгийг шалгаж тогтоох нь өөрө ард иргэдийг хамгаалах чухал асуудал. Тийм ч учраас энэ олон улсын санхүүгийн хориг арга хэмжээ байх FATF байгуулга бол бидэнд та нар ер нь бол улсууд энийг бүртгэх үү, зөвшөөрөх үү, эсвэл хориглох үү гэж. Тэгэхээр бид алиг нь сонгож явахыг бүртгэе. Яагаад гэвэл энэ зөвлөмжийг нэгт биелүүлснээр олон улсын санхүүгийн зах зээлд манай улс чинь бас оролцох ёстой гэдэг утгаараа. А хоёрт бол виртуал хөрөнгийн харилцааг буюу Сүхбаатар гишүүний дээр ярьж байгаа харилцааг бол уйлчилж үнэхээр чадахгүй. Тийм учраас бид бол тэр хөрөнгө үйлчлэгээ үзүүлжэд байгаа. Тэр одоо үйл ажиллагаа явуулж байгаа тэр 8 биржийг тавигдсан шаардлагын тодорхой болгоё. Зохицуулах ороо түүндээ хяналт тавьдаг болгоё. Мөнгөний их үүсвэрээ мэдээлдэг болгоё. Хэн хөрөнгө оруулсан, ямар их үүсвэртэй гэдгээ тодорхой болгоё гэж үзэж байгаа. Тэгэхээр виртуал хөрөнгө гэдэгт бол юуг томьёолж байгаа юм гэхээр маш энгийнээр бодох юм бол үндэсний бүртгэлийн системийн хууль байгаа. Тэн дээр заасан үнд цаасны хууль байгаа. Тэр үнд цаас бол энэ биш ээ. Энэ бол тэр цахим мөнгө бас биш ээ. Нёгийг харьцах нэг гэдэг тэр цахим мөнгө ардаа заавал баталгаатай байдаг тэр хан шилбэлцдэг цахим мөнгө ерөөсөө биш ээ. Энэ бол мөнгөнд тэмдэгч биш. Ягаад гэвэл энийг нийтэр хүлийн зөвшөөр төлбөрийн тооцоонд хамааруулж авч үзэхгүй байна. Тийм учраас биш. Энэ бол харин хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглах үн цэний дижитал илэрхийлэл. Бүхий эдийн бус баялагийг гэж томилж байна. Тэр иргэний хуулийн заасны дагуу энэ бол нэг талаас эдийн бус баялаг. А нөгөө талаас орчин үед яригадаад байгаа таны хэлж байгаа тэр оюуны өмчөөр хэрэв баталгаажуулалт нь хийгдэж байгаа бол эдийн одоо оюуны өмчийн хуулийн дагуу эдийн бус баялагийг үнэлээ, зах зээл дээр арилжаалах харилцаа нээлттэй байгаа учраас тэр талаасаа тэр дуу шүлэг энэ аккаунт одоо тэр барааны тэмдгийг оюуны өмчөөр баталгаажуулсан бол тэрийг арилжаанд тооцно. Аа энэ виртуал хөрөнгө гэдэг нь бол за 1 минутны мэд үгүй. Багаараа нэтэрх учрал. Тэгэхээр иргэд маань ойлгоорой. Одоо виртуал хөрөнгө гэдэг бол хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглаж байгаа л шин төрлийн үн цэний дижитал илэрхийлэл бүхий тэр эдийн бус баялагийг ойлгоно. Энэ бол төлбөрийн систем биш шүү. Энэ бол үнэт цаас биш шүү. Энэ бол цахим мөнгөч биш шүү. Бүртгэлийн системд бол цахим мөнгө юу вэ гэдгийг хуульчилж өгсөн. Тэр чинь одоо хянш хэлбэлцэхгүй шүү дээ. Цахимаар тодорхой илэрхийлэгч. Тэгэхээр тэгж тодорхойлж байгаа. А тэгэд энэ хууль бол өөрөө виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч чиг одоо хуульчилж байгаа болохоос биш. Харилцагчийн хооронд хийгдсэн гэрээ хэлтлээс үүсэх маргаантай холбогдсон харилцааг энэ хуулиар зохицуулах боломж бол байхгүй. А зүгээр мэдээж иргэний эрх зүйн харилцаагаараа тэр хоёр тал хоорондоо хүсэл зоригийн илэрхийлэлээ хүлээж аваад гэрээ хэлцэл хийсэн тэндээс үүсэх маргааныг тэр иргэний процессын журмаараа шийдвэрлээд явна. А энэ нь харин энэ үйлчлэгээ үзүүлэгчийн хуулиар дамжаад тэнд ямар нэгэн мөнгө угаах гэмт хэргийн шинжтэй зүйл байх юм бол хууль хяналтын байгууллагууд нь шилжүүлэх эрх нь ч мөн. За, Сүхбаатар гишүүний мөнгө тодорхойл. Тэгэхээр би ер нь сүүлийн үед энэ хуулиудын гарчхийг их анхаарат байгаа. Нийтийн мэдээллийн тухай хуулийн дээр ч нийтийн мэдээллийн ил тод байдлын хууль гэсэн зүг юм аа гэж хэлсэн.
Манай үйл зүйн яамны нөхдөд бол энэ чи дэд үтс орж байгаа учраас буруу гэл ингээл ярьж чад. Уг нь ил тод байдлыг л хууль гаргах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ асуудал дээр саяны яг ярьдаг шиг виртуал хөрөнгөөр сая учралт даргаа хилээд байгаа тэр юм харахаар буруу тэгэхээр ойлголт төрөхөр байгаа байхгүй. Виртуал хөрөнгийн тухай хууль биш байгаа байхгүй. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлдэг бүртгэлтэй энэ одоо этгээдүүдийн тухай хууль байгаа байхгүй. Хөрөнгийн тухай гэж болоо явчвал өмч гэж нэрлэх үү хөрөнгө гэж явчин. Дээр нь тэр нь тэр улсуудын яриад дижитал актив актив гэдэг нь юу юм тэр гэж ингээл явах тийм юм руу яваа орчин. Одоо энэ иргэдийн бие төрүүлсэн цахим хуудсууд байж гэн. Энэ одоо за уучралгч шүү хариулъя. За виртуал хөрөнгийн энэ үйлчилгээ үзүүлэгчийн харилцааг зохицуулж байгаа ч гэсэн одоо тэр үйлчилгээ үзүүлэгч нар нь цааш одоо тэр бирж дээрээ гаргах бүх төрлийн тэр coin таны яриад байгаа оюуны өмчөөр баталгаажсан тэр NFT маягийн дуу зураг дижитал одоо хэлбэрийн одоо магадгүй барааны тэмдгээр баталгаажсан тэмдэгтүүд эсвэл тэр одоо сүүлийн үед Twitter дээр хүртэл жирэгдсэн байгаа нэг хэдэн үгийг гэдэм бос баялаг гэдээ аваад ингээ арилжаалж байгаа бол тэр арилжаалж байгаа виртуал хөрөнгө дээр ямар ямар шаардлага тавих юм бэ? Мөнгөний их үүсвэрийг нь яаж тогтоох юм бэ? Дээрээс нь энэ үйлчилгээ үзүүлэгч нь мөнгө угаахын хуулиар мэдээлэл тэгээ илгээх үүрэгтэй итгээд болчоор түүгээрээ дамжуулаад тэр койнуудыг бус бүр бүх төрлийн виртуал хөрөнгүүдийг арилжаалж байгаа бол тэр мэдээлэл санхүүгийн мэдээллийн албанд мэдээлэх үүрэг нэг нь хүлээж байгаа. Тэгэхээр санхүүгийн мэдээлэл яав тэр хуулийн хяналтын байгууллага руу хуваарлах мөрлөх гэдээ ингээ арилцаагийн зохицуулт